Хоолдох соёлын нэг хэсэг нь зөв хэрэглээ бүхий дарс юм. Манай усад хэдийнэ танил болсон шилдэг дарстай оройн зоогийг өчигдөр Мексикийн ресторан Zanadu Wines компани хамтран зохион байгуулсан юм. Энэ үчи амтад дарс бол Торрес бол дээд зэргийн Испан дарс юм. Торресийн гэр бүлийн махаргаар улсан энэхүү дарсыг дэлхийн 140-д улсад борлуулдаг бөгөөд Монголд Zanadu Wines компани оруулж ирт юм. Энэ дарс нь дарс хамтлагааны тэмцээн. Нэгдүгээр зэргийн дарс цол авсан анхны Испан дарс юм. Торрес бол Испанд дарс үйлдвэрлэгч ба замун чилд байх ус үзмийн талбайг эзэмшигч дарсны томоохон үйлдвэрлэгч юм. Бид энэ үдэш Zanadu Wines болон Мексикийн ресторантай хамтран дарстай оройн зоогийг Монголд хийж байгаадаа баяртай байна. Сайн байна уу дүүчтэй. Би Мексик ресторан ерхий тоглоч байна. Өнөөдөр бид энд ирсэн зочдоо Мексик, Испани болон Япон хоолойд аялах гэсэн болоод байна. Эдгээр хоолойд дарстай хамгийн сайн тогтлох болно. Жил бүр уламжлал болгон зохион байгуулдаг энэ хүү арга хэмжээнд гадны дотны төлөөлөгчд хүрэлцэн ирж бизнес хамтын ажиллагааныхаа тухай ярилцах таатай боломжийг бүрдүүлдгээрээ онцлог гэдгийг зохион байгуулагчид хэлж ирсэн юм аа.